Ер нь стандартын хэрэгжилт бол хангалтгүй байна гэдээ бүх шатндаа бол мэдчих. Энэ дээр юунаас болоод хангалтгүй байгаад байгаа юм бол олон талт харилцаа байгаа даа. Нэгдүгээрт нь хууль хоорондын зөрчлийн асуудлууд байна. Хоёрдугаарт нь стандартын хууль эрх зүйн орчмоос тодорхой бус байна. Гуравдугаарт нь төрийн байгууллагуудын уялдаа холбоо хангалтгүй. За нөгөө талаас бид баталсан стандартаа иргэд олон нийтэд мэдээлдэгтэй холбоотой нэлээдгүй асуудлууд байгаад байна. 2022 оноос Монгол Улсын шадар сайд стандарт хэмжилсэн газрын үйл ажиллагаа стандартын эрх зүйн орчныг боловсронгуй болгох чиглэлээр нэлээдгүй ажил арга хэмжээнүүдийг бол зохион байгуулсан байна. Ер нь яагаад стандарт маань хэрэгжихгүй байгаад байгаа? Стандарт хэрэгжээгүйгээс иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх маань зөрчигдөж байгаа. Нөгөө талаас бид одоо дэлхийн бусад улс орнуудын нэгэн адил хөгжихийн тулд стандартыг одоо бүх шатанда дагаж мөрдөх зайлшгүй шаардлагууд байгаа. Яагаад бас стандарт хэрэгжихгүй байгаа гэсэн юм гэхээр хууль эрх зүйн орчин маань энгийн ойлгомжтой биш байгаа дээ. Стандартын байгууллагад ажиллаж байгаа би нэг өөрөөр ойлгодог, иргэн аж ахуйн нэгж байгууллага үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагын иргэдмэнд өөрөөр ойлгодог. Нөгөө талаас стандартыг сонгон хэрэглэнэ гэж заасан байсан. Тэгэхээр хэрэгжилтийг шалгаж байгаа эрх бүхий байгууллага албан тушаалтан хэрэгжүүлж байгаа субъектүүдийн хооронд үл ойлголцлууд гарч ирсэн. Яг тэгэхээр стандартыг хэрэгжилж болно, хэрэглэхгүй ч байж болно гэсэн ийм ойлголт байсан. Одоо бид бүхэн 2022 оноос хойш энэ хууль эрх зүйн орчноо шинжлэх хүрээнд маш өргөн хүрээний судалгаа шинжилгээнүүд хийсэн. Тэгээд ойлголтуудыг нэг болгох үүднээс нэлээдгүй зохион байгуулалтын ажил арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Ямархуу өөрчлөлтүүдийг оруулж байгаа юм бэ? Нэгдүгээрт нь стандартыг дагаж мөрдөнө. Дагаж мөрдөхдөө тухайн бүтээгдэхүүн үйлчилгээ үйл ажиллагаандаа хамаарах стандартыг сонгоод мөрдөнө. Хоёрдугаарт нь тухайн байгууллага аж ахуйн нэгж байгууллага яам тамгын газар хөгжлийн бодлогодоо нийцсэн хэрэгцээ шаардлагатай нийцсэн стандартуудыг богино хугацаанд батлах ийм боломж олцоонуудыг бий болгож байна. Яагаад ингэ батлагддаггүй байсан юм бэ гэдэг. Тухайн байгууллагууд одоо төсөв санхүүгийн асуудал, удирдлага зохион байгуулалтын асуудлаас болоод батлагддаггүй байсан. Тэгэхээр энэ асуудлыг хангахын тулд одоо стандартлын хөтөлбөр төлөвлөгөөнд тусгаж байгаа бол тэрнийхээ төсөв санхүүгийн асуудлыг давхар шийддэг байх хэрэгтэй. Гуравдугаарт нь салбар дундын асуудал байх хэрэгтэй. Энэ стандартын эрх зүйн орчин өөрөө бүх салбарт бол стандарт байгаад байдаг. Энэ бол аль нэг салбарын асуудал, салбар дундын асуудлууд байдаг учраас салбарууд маань энэ дээрээ оролцдог болж байгаа. Ямар эрх үүрэгтэй энэ стандартлын үйл ажиллагаанд оролцохтой. Энэ болгоныг нэлээд наривчлан тусгаж өгч байгаа. Нөгөө талаас хэрэгжилтийн байдал дээр дүн шинжилгээ хийнэ. Бид өнгөрсөн цаг хугацаанд яаж үжижсэн бэ гэхээр стандарт хэмжсэн газар стандартыг батлаад өгчдөг. Тэгээ батлагдсаад амьдрал дээр хэрэгжээд байгаа юм хэрэгжихгүй байгаа. Хэрэгжихгүй бол юунаас болоод байгаа гэдэг дээр оролцоо байдгүй байсан бол одоо тэр стандартын хэрэгжилтийн дүн мэдээллийг аваад дүн шинжилгээ хийгээд нөгөө салбарын стандартын хэрэгжилтэн дээр хяналт тавьдаг байгууллагуудаа ширээний наан цаана одоо суух боломж олцоо бий болж байгаа. Нөгөө талаас стандартыг өөрөө дагаж мөрднө гэд зохицуулт орж байгаа учраас нийгэм цаг үе техник технологитойгоо уялдаж явах хэрэгтэй. Тийм учраас тодорхой нэг тохиолдолд тогтмол цаг хугацаанд стандарт дээр дүн шинжилгээ хийдэг, өөрчилдөг, шинчилдэг ийм зохицуултуудыг бий болгож байгаа. Нөгөө талаас мэдээллийн сангийн асуудал. Өнөөдөр хил гайлаар орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн стандартын одоо хяналт шалгалт хийгээд зөрчил дутагдал гаргаж байгаа энэ мэдээллүүд салбар дээр зарим дээр нь байдаг, зарим дээр нь байдаггүй. Тийм учраас энэ стандартчил тохирлын үнэлгээний үйл ажиллагаанд оролцож байгаа байгууллага албан тушаалтын одоо стандартын хэрэгжилт хангалтгүй байгаа энэ асуудлуудыг мэдээллийн сангаараа дамжуулаад хянах боломж олцоог бол бий болохоор ингэж зорж байгаа. Ингэснээр стандартын хэрэгжилт хангагдана. Стандартын хэрэгжилт хангагснаар эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх маань хангагдаж амьдралын чанарт одоо эерэг үзүүлэлтийг үзүүлнэ гэж үзэж байгаа. Ер нь стандартыг одоо хэрэгжүүлэх юмнууд хит ерөнхий байгаад гэсэн манай энэ хууль маань. Тэгээд баг хуульчт маань өөрөө уншихаараа энэ стандартын хуулийг ойлгодгүй жишээ нь. Тэгэхээр ойлгохгүй байгаа юмыг яаж хэрэгжүүлэх вэ тийм ээ? Нөгөө талаас тайлбарлаад хэлээд өгөхөр эн чи ийм учир агуулгатай байсан юм уу гэд хууль тайлбарлах субъект маань ямар вэ? Бид хүн болгоныг дагаж яваад тайлбарлаад өгөх боломжгүй учраас энгийн ойлгомжтой байх асуудлуудыг хамгийн бас чухлаар тавьж байгаа. Тэгэхээр одоо стандарт маань энгийн ойлгомжтой байхаас стандартын хууль маань энгийн ойлгомжтой байхаас гадна хэрэгжихүүц бүх талуудын оролцоог хангасан ийм байх хэрэгтэй.
сая өчигдөр уржигдөр гээд 2 өдөр бас хилцүүлгүүдийг нэлээд өргөн цар хүрээнд зохион байгуулсан. Салбар дээр л асуудлууд байна. Асуудал болгоныг шийдэл болгох гэж одоо энэ хууль дээр бас бид бүхэн улам боловсронгуй болгоод ингэж явж байгаа. Хилцүүлэг нь маш өргөн цар хүрээнд явж байгаа нь өөрөө хараагүй өнцөг, судлаагүй судлагдахгүй, зохицуулаагүй харилцааг одоо үлдээхгүй тул маш одоо нарийн сайн судалж хүн болгоны саналыг нэг үрчлэн одоо бас авч үзэж байгаа гэж ойлгож байна.